сагайтай борлуулдаг манайх гүнтэд байдгийн. Тэгээ өглөөд нэг сүйт харахтаа ирээд өнөөдөр л гарч ирж байгаа юм. Зам хаалттай байна гэд ирээгүй. Тэгтээ амьдрал гэдэг чинь хүнд үл шүү дээ. Одоо би 10 хүүхдтэй хүн. Энэ хэдийн хаан төлөө. Ингээд одоо тал гарсан гөгшин хүн гэд хантайгаа нэг хэдийн үнэтэй ингээд сүйт харгаа юм бол өнөөдөр нэг ирж зарж байгаа. Ахан өнөөдөр гавгүй болцооны. Яг гараараа гэдэг тийм кемийн бодис солино гэж байхгүй яг тэр стандартын шаардлага хангасан сүвтэй шинэлгээтэй. Би одоо энэ ногоог л өөртөө тарьж байна. Өнөө улсаас энэ 5 цас бид гоогаагүй шүү дээ. Өөр өөртөө борлуулах гэж. Тэр сая корона гэж яалаа ичнийн зогсоосон шүү дээ. Тэгээд одоо ингээд дэлгэр цаг дурны цагт болоод энэ тарьсан бид нар одоо зарахгүй гэж яах юм. Хаан зарах юм. Хөдөлмөштэй ямар ч ирүүл хүмсээр хангах гэдэг шүү дээ. Тэгээд сайн цагдаа магдан хөдөлгөө энэ сайнхан сайн гайгүй байна. Юу нөхөд тэр бол буруу шүү дээ. Харин бидний дэмжих ёстой байхгүй энэ усадыг. Тэгээд дэмжих оронд энэ хөөн туун. Одоо бол ойрд байгаагүй байна. Тэндээс ёстой хөөгөө дуугаад торгоод боо юм бол гэж дээ. Дэмжихгүй байгаа юм их толдгоо яа гэхдээ. Ингээд арга араал ингээд зогсчихлаа. Дутан төрөөсөө юу. Уудсан. Асуу судалж үтсэн тэгээд байхгүй юм байна лээ. Тэгэл байхгүй болохоор чинь тэгэл энэ ч гадаа үзсэн. За цаанаас одоо нэг үн юу нэг үн буухгүй болохоо тэгээд үнтэй цайх нь хаашаа чи бас нэг тодорхой юм жаарж байгаа. Тэг хүмүүсийн авалт нь бас жоохон тэгэл үнтэй болохоор сайн авахгүй байна. Дадлан үзэн шигэ биш болчихвол энэ. Асуудал л айгүй их байгаа. Тэгээд бидний надны өрсөн айгүй их цагтаа хөөж нагшрах таргадаг гэсэн өнөө жил бол харин надад гайгүй байна. Ер нь гэхдээ бид нар өөртөө бол энэ нөгөө нэг корона мороно гараад байна хэцүү байна нэ тэрэг гэж байнга өөртөө нөгөө юу яаж болохлээр бас арай дээр болчиход байгаа. Гэтэл бол та нарыг удахгүй нэгцэн журмаар оруулна байрна. Дангуун дээр мөнгөө төлөө төрөөсөө төлөө суу гэж байгаа. Бид нар бол ороод юугаар зарах вэ? Нэгдүгээр жижиг жижиг жоох юм зардаг хоцод. Тэгээд орсон хойно бид нар бол маш их хавчгтанд орно. Ер нь бол бид нар чадахгүй л үгүй. Ер нь бол тэгээд энэ бүхнийг бол гадаа годомжид гадаадынхын хүртэл суугаад байгаа монголчууд бол яг тийм нэг дэмжиж байгаа гэж бодсон шүү дээ. Ямар засгаас бид нар хоол олж байгаа шүү дээ. Бим гоож байгаа ш. Өөртөөхөө хөдөлмөрөөр өөртөөхөө чадлагаа ирээд явж байгаа юм чи ер нь бол. Юу яах дуруу шүү дээ ер нь бол. Өдөржингөө суулцаж хаа сарын 250-аас 300 мянган төлөө түрээс төлнө. Тэр чи бид нар юугаар төлөх чадахгүй шүү дээ. Тэрний оронд удамжиндаа зараад хүмүүс чинь нөгөө аваас урцсан болохоор чи ирээд өөрөө өөртөө гэсэн бодолтой бид нар байгаа л чи чи ирээд тэгэл болоод болгоод байдаг байхгүй. 50 мянгаар төрдөг гэсэн одоо бол 20 мянгаас 10 мянган хооронд гэдэл тэгэл торгоор байдаг гэсэн. Өнөө жил бол харин нэр гайгүй байна. Өөртөө нөгөө банк тэмцээд хэрэлдээд байгаа даа болохоор бас арай дээр болчиход байгаа шүү дээ бас тэ. А тэр нодны өрштөн бол аягүй хөдөр болгоо ирээд бид нэр өдөр шүнгөөс та нэр цагдаа нь ирээд хөөс туугаад өдөр чөнгөө юм юм чи хураагаад загнаад асгаж тоглаад байдаг гэсэн. Тэгэд тэгсэн тэгдэг байсан. Одоо өнөө жил л харин арай гайгүй. Яг үнийг хэлэхэд гадаах бид нэр амар идэж уух бараа идэж уух юм зарж байгаа шүү дээ. Энд чи бараа болно шүү дээ. Бид нэр амар өөртөө одоо эн чи энэ солонгос манай энэ хоёр дуу хоёлаа манай энэ нөхрийн хоёр дуу л дээ. Солонгос гэж солонгос юм маск явуулсан. Гадаа юм зардны юм чи та нар юм маск ингээд зүү. Одоо эн чи 3 хоног хэрэглээд тэгээд бас хайж болдгоо юм байна. Угаагаад ингээд эндүүдэд хэрэглэдэг юм байна. Гэтэ бид нэр бол энд бүгдлэн байна л да. Цагдаа нар бол үнэндээ амар хэцүү зарамталдаг. Тэгээд эргээрээ зэрэг ингэдэг байхгүй юу? Бид нэгээд нийгмийн халамжийн гусуутаа цуг явдаг. Цуг явж ирчээд ингэдэг байхгүй юу? Ингээ торгоно. Бараг гэж хурааж авч усын орлог болгоно. Бидний сүүг нь авч усын орлог болгох гэдэг. Бид нар хүний карманаас хулгай хийгээгүй шүү дээ. Өөртөөхөө хөдөлмөрөөр эн чинь өөртөөхөө эдэн төргөөр ингэж бараа авчаад энийг чинь эргүүлээ мөнгө болгоод зараа сууд. Байрныхаа төрөөсөө яая гэж бахад дахиад давхар юм төрөөсөө юм дотор орж чадахгүй шүү дээ би нэдөө. Үндэ өнөөдөр нийгэм бол үндэ хэцүү байна. Энэ хүн гэхэд тахир төгийн групптэй хүн. Группийнхаа одоо нөгөө халамжийн хэдэн сансараад энийг авчирчих хоол авчдагаар орж шít. Энэ үнийг одоо тэгж дарамтлаж. Тэг дарамт төзүүлэхэ болох хэрэгтэй. Захи хашныхын тэгвэл одоо тэгж нүдэнд нь үзүүрлэгдээд хэцүү. Төр засагт татвар өгөхгүй юм шиг харагдаад байдгийн бол өдөрт нэг 50,000 төгрөг авалтаа тэгвэл. 50,000 төгрөний ашиг авалтаа. Авч ийж сэтгэл нь амардаг шít төр засаг. А тэгэхээр одоо тэрийг болох хэрэгтэй нэгдэж. Булан гисгтэр загсч болохоор юу ч орлогогүй шүү өдөрт бараг заримдаа бараг 20,000 цаастай бууж байгаа юм чинь. Тэгээд оо би төрөөс мөрөөсөө ч төлж чадахгүй байна. Надад бол юм уус би энд олон жил загсч байгаа чинь эндээ згсэн гэж хэлцараа. Тэгэл эндээ згсэн.
дотор сухарч ирсэн юм зарж чадахгүй. Одоо тэгээд шууд дүмс мүмс ажиллаж чинь баг дотроо баг 2-3 оноолоо тэгэл зарим баг одоо ийм луу муу чинь бол баг тэгэл 2 оноо баг устал тэгэл заарал дусчих юм чинь. Одоо л жоохон гайгүй нэг хүн амтай гээд нэг ажил мажил хийгээд инээдрийгэл гайгүй болж байгаа хэрэгс. Ер нь худалдаа авах чадвар айгүй таарав. Тэг чи нэг сэж өнө корона гээл айгүй хүмүүс чинь хашиж байгаа л тий. Бараг ажил хийхээс хийхгүй шиг хүмүүс байсан шүү дээ. Би хараа ингэсэн. Би сая одоо энэ өөр би чи олон жил гадаа зохиж байгаа шүү дээ. Тэгээ би чи өдрийн мөнгө төгрөг авч зохистуу гэсэн. Тэгээд өдрийн мөнгнөөсөө болоод одоо банкнаас зээл авъя гэж би хаан банкнд хандсан. Хаан банкнаас нэг бас усын авдаг юм чинь бас нэг зээл авчиг гэдэг. Нэг хитэн төгрөгийн зээл авчиг. Барьцаа өрөнгө гэж. Барьцаа өрөнгө гэхээр чи өрөнгө гэсэн хөрөнгөгүй юм чи яваараа. Хүн тийм мэдтэй. Тэгээд за яах вэ одоо хөрөнгө авахгүй гэдэг. Тэгээд би наадмын урд өдр бараг 7 сарын 6 сарын сүүлэр өгсөн баха. Тэгээд гэсэн чи наадмын өмнөх шаху таны зээл бүтгэв бүрчлөө гэт ингээд миний зээлэг болж байгаа. Одоо тэгээ би төрийн банкнд сандчин л ажиллана л да. Нэг лангу барьцлаад нэг зээл авах санаатай. Би одоо өвн зээл авчиад бас амьдралаа бас яваад ямаа жоохон хөргөжүүлээд бас нэг хүүхдийнхээ бас сургууль мургуулийн төлбөр мөнгөг л бас хэрэгтэй л байна. А тийм нэг чинь унаа хүртэл хэрэгтэй шүү дээ. Одоо өглөө чинь марс марс явж машин төрөслөө явж гээд л унаа тэрэггүй бол идэрч авчир чадахгүй тийм л байна.